Сайн уу мана хаа. За, Twitter гээд Gold Coast-тай ойролцоо нөгөө яриад байсан газар ирсэн байж гэн. За, энд манай хүн нөгөө Australian citizenship-ийн шалгалтыг хөхөд өнөөдөр тэр тест нь хөхөр явчихсан байж гэн. За, Australian citizenship авах заавалжгүй бас шалгалт өгч гэж авдгийн байлээ. За, хаал хийж хоёр хэмээрээ. За, миний амьдрал өрнөөл явж гээ манаха. Сайхан хоол хийнэ. Эрфуртын хажууд байдаг паркт ирсэн. Байж гээ. Эндээсээ маргааш хөдөлнө. За, энд ингээд өргөжлүүлээд хийсэн видео маань алдаа цаагаад оруулахгүй гэсэн болохоор устгагдсан. Тэгэхээр одоо хоолоо сайхан хийж идчихээ. Тэгээд эндээс яваад замдаа өөр видео хийнэ. За, хоолоо би ингээд хоёр өөр төрлийн хоол хийдэг. Нэг нь болохоор махтай, нэг нь болохоор хуурамч. Махтай гэх юм уу? Одоо веган хүмүүс зориулсан мах байдаг аахгүй юу? Шар бурц ашиглаж хийдэг гэх юм уу? Тэгээд хоёр өөр төрлийн гал дээр чансан кофе гоё нөө ингээл гал дээр юмудаа хийгээл замд манд ингээд хээр хийж байгаа хоолмал санаал нэг гоё байдаг та. Игэл тийм бай. За, cheers. Хоолоо идчихэд тэг ер нь бол бороотой л өдрүүд энд байна. Тэгээд чимээтэй аягүй тохгүй газар болохоор эндээсээ хурдан явнаа. За, эндээсээ сайхан уулан очиж хонно. За, Glass House Mountain гэдэг Sunshine Coast явах замд байдаг юм сайхан хайрхан байгаа. Тэгээ түрүүн дэрэгтээ холоос хараад явсан болохоор энэ удаа бүр зөрин ирээд дэрэгт нь хоноод амраад явхаар шийдээд ингээд ирчихсэн байж гэн. Ер нь л багаса уул хатан төссөн хөдөөний хөөхөд болохоор би ийм одоо өндөр уул энэ төр харах айгүй дуртай хажууд нь байх дуртай юм шиг байгаа юм. Тэгээ эндээ сайхан кофега ууж аваад юмаа баглаад хаа тэгээд замдаа гарандаа эндээс нэг 2-3 цаг жолоо барих байгаа. За, ингээд сайхан тухтай амарч аваад замдаа гарлаа. Эргээд дараа жил ирэх байх. Баяртай. Хай хай, за шинэ влогд тавтай морил. За, Rainbow Beach дээр ирсэн байж гэн. Тэгээд цойлоор дааж байгаа хүмүүс маань бол бүгдээрээ харж байгаа те яг хаана юу хийгээ явж байгаа би сторид оруулаад явдаг. За, тэгээд өнөөдөр кофетай яриагаа хий. Одоо ойр зурын жижиг сажиг хов бац хийтлээ. Ер нь ямар байдаг талаараа таадтайгээ бас жоохон чөлөөтэй яриа гэж бодлоо. За, замдаа гоё уулан тоноод гоё сэргээд нааша ирсэн. Тэгээ энд бол ирээд одоо ингээ 2 дахь өдрөө болж байна. За, хэдэн өдөр бороотой газар байж агаад яг энэ болохоор Caron Park байхгүй энд ирэхдээ амар заваа ирсэн. Ирээд юм хамаа угаагаад сайхан ус цаснд ороод тэгээд нэг өдөр амраад арай гайгүй болоод сууж ийн. Ер нь бол замд явход бас айгүй ядард юм байна. Би бас гайгүй ах гэж одоо жолоо барьсан ч жолоо бариагүй ч ер нь жоохон ядард юм байна. Би ч удаан бол жолоо барьдгүй л дээ. Яагаад гэвэл ингээд чиргүүл чирээд жолоо бариад хажуугаар ингээд шалаанзууд орж марж ирэхээр би амар айгаддаг аахгүй. Урт шалаан хажуугаар ингээд шахаад ороод ирэхээр бүр ингээд амар санагч юм чи надаа. Тэгээ би яа би боллоо энэ би ерөөсөө боллоо зогслоо шүү
Тэр үедээ өөр хол контрастыг авсан. Зүгээр жолоо барьж байгаа шиг амар байдгүй юм билээ. Амар юм билээ. За тэгээд ер нь 4-5 цаг ч юм уу жолоо барьж байгаа үедээ бол видео медиа хийх, муцандаач хүрэх завгүй л ер нь ядардаг юм байна. За альтаа бэлдээд яг ингээд нэг сүүлийн 2 сар бол би бараг ажил хийсэнгүү. Тэгээд вебсайт, майт бүх юм маань хаагдсан. Би нөө сард 97 доллар бас сайттай төлдөг аахгүй, төлж бас нөө ашигладаг. Тэгээд тэр маань жоохон үнэтэй санагдаад санхүүгээ танаад жоохон яг ингээд завгүй үедээ бол ажиллаа яж амжихгүй амчаа. Тэгээд жоохон хойш нь тавьчихсан байсан. Бүх юм маань хаагдаад, курс мөрс хийжсэн сургалт мургалт бүх юм маань ер нь бол блоклогдоод тэндээ тэгээд үлдсэн. Тэгээд эргээд авах гэсэн бас заавалч хүмүүс төргөө төлжээж аав гэд тэнд бас тэгээ 2-300 доллар төлмөрг байгаа аахгүй юу. Дахиад эхлээд өөр сайтн дээр ажиллаад явж гэн. Тэгээд ер нь бол вебсайтууд одоо ашиглах зарим сайтууд бол айгүй үнэтэй байдаг. Тэгээд ташрын төлөхэд бас тэ шинээр ингээд эхэлж байгаа хүмүүс байх юм бол сайт одоо ямар вебсайт хэрэглэхээ бас анханасаа бүр эхлэхээсээ өмнө маш сайн анхаарахгүй л яг сайхан ингээд бүх юмаа төвлөрүүлээд ингээд чин там болох сны дараа мөнгөө төлөхөөлөл бүх юм чинь одоо ингээд хаачаад өгдөггөө. Тэгэхээр бас анханасаа эн дээрээ бас анхаарч ажиллаарай гэж бас дайламдуулаад хэлчихэ. Тэгээ сургалт хүлээж байгаа хүмүүсээсээ бас хөлцөл өчөө те зөндөө хүмүүс маань урам нь хуграад Instagram дээр зөндөө хүмүүс намайг unfollow хийсэн байлээ. Sorry. Ялтчгүй нэг юм болчихлаа. Тэгээ хүмүүс ингээд одоо цааш нь өөртөө ингээд ухаа төнгөчөөд судалдаггүй манайхан заавчгүй ингээд надаас бүр ингээд би нэг мөнгө хийж өгөхтэй юм шиг яг тэгж хандаад байдаг хоцгой. Тэгэхээр одоо юу гэдэг гадныхан бол арай өөр байдаг. Өөртөө ингээд судлаад би зүгээр ингээд те оо үнгүй намаа ч юм уу ингээд өгөөд орхичиход үзээ цаашаа өөртөө судлаад ухаж төнхөөд явцдаг байхгүй юу? Надаас нэ хэрэгж ингээд чаргаацалдаад юм хэм асуугаад байдаггүй. Тийм болохоорс хүмүүстэй хандаж хэлэхэд судлаад үсэх юм бол зөндөө хүмүүс зааж байгаа те. Монгол ч гэсэн зөндөө байдаг болсон мэлээ. Тэгэхээр хэр хүмүүсээс сурч болно те. За тэгэд би угаасаа сургалтаа хийх нь хийн. Яг онлайн бизнес хийнэ гэдэг чинь борлуулалтын л ажил хийнэ гэсэн үг. Тэгэхээр бас affiliate marketing гэж чичээд ард нь Монгол, Монголиа ч юм уу гэж чичээд бас ингээд судлаад үзээрэй. Хятад, Орос компаниуд Монгол руу чиглэсэн бас тийм борлуулалтын ажлууд айгүйх явалт юм байлээ. Аль хэзээ нэг ингээд бэлэн болсон сургалтаа хүмүүсээс бас сураад явж агаарэ гэж бас хэлмээр байна. Тэгээ энэ дээр бол би угаасаа амар удаан байгаа. Тэгээ өөрөө ч гэсэн айгүй голж байгаа энэ тал дээр. Яг тэгэл би айгүй удаан байгаа. Одоо нэг юмаа дуусгаагүй ажил дахиад нэг юм эхлүүлээл тэг ингээл нөгөө юмнууд нь хойно хоцроод бас айгүй тийм зохион байгуулалт муутай байгаа. Айлаад ингээд явж байхад янз янзын амьдралтай хүмүүстэй зөндөө тааралдахын тэгэд ер нь бол ингээл зарим хүмүүсийг хараад айгүйх юм бодогдохын тэг зарим хүмүүсээс айгүйх инспирэшн авахын. За зарим хүмүүсийг хараад бол одоо өөрийнхөө байгаа бүхэнд айгүйх талархахын ч гэдэг юм ингээ ер нь аялаад явж байхад хүн зөндөө юм ингээл сурж идэг те яг л тийм байна. Машинд амьдраад явж байгаа хүмүүс хүртэл зөндөө байдığım байна. Би бүр энэ талаар юу ч мэддэггүй байсан. Энэ амьдрал руу орж иржээч л ер нь ял вау ийм юм бас байдığım байна штэ. Нэрэ те яагаад болохгүй гэж ч гэдэг юм уу яг иймэрхүү юмнуудыг ойлгож авч जैन. Өмнө нь бол яг ингээл гэрте байгаа л ажиллаагээл ингээл яг л нэг хэвэн амьдралтай яваад юу ч ийм юм мэддэггүй байсан. Тэгэд яг ингээд явж байхад бол машинд амдраа явж байгаа, майханд амдраа байж байгаа хүмүүс ч зөндөө байна. За тэгээд хинхэн жоохон нас явцсан, нэг 50, 60 гарч байгаа хүмүүс бол ангил амдраал явж идэв юм байна. Дуртай газраа очиж хоноод байгаал тэгэл тэндээ бүр ингээл сар мар амдраал, хямдхан газар бол сар мар амдраал, стресс багтай ангил амдраад явж идэв юм байна. Тэгээд юу сайхан дуур сайхан гэхчээр тэгэл өөрсдөө л ер нь 5 тухтай. Ер нь австралчуудын нэг зан чинь стресс багтай одоо яг ингээл өөрөө л гой сайн сайхныг мэдэрч амьдрах тэмэл зоригтой хүмүүс ер нь харагддаг. Одоо миний харах өнцгөр бол яг л тэгж харагддаг тий. Нэх ахтар тийм өр хөөгдтэй болоод өр хөөгдтэй байр авч өх хадгаламж өсгөх сургуулийн төлбөр мөлбөр гэж бид нар шиг ингээл бүр айхтар санаа завдаггүй. Хүүхдүүд нь өөртөө биеэ дагаал багасаа биеэ дагаал 14-5 хүрээл тустаа гар явчдаг юм уу. Тэгэл янз янзын амдэрлийн хэм маягтай хүмүүс байдаг л да. Тэгэхээр бас нэг бодлын айгүй амар ч юм шиг санагдаад байдгийн тэ тэ хүн болж төрснөх тэ ганц л хүн тэ өдөр алга яг ингээл өөрийнхөө дураар амьдраад сайхан тэ амьдрсан шиг амьдраад үхээл да ирмэлддэг хүмүүс байдаг юм шиг байгаа. Тэгээд яагаад болохгүй гэж тэ эн чинь бас алслагдмал ари яахгүй юу. Тэгээд өчигдөр
Урчиг дээр энэ дээр чийл ингээл бүх юмнуудаа босгоол, янзлал, гэр орноо цэвэрлээл, хүчиг дээр за дэлгүүр явъя гэж гарсан чи дэлгүүр байдгүй. Замда дэлгүүр нүй хоол хүнс мөнсөө одоо яах ихэ бүр мэдхгүй мартчихж угаасан. Тэгээд хүчиг дээр дэлгүүр явсан чи хавд том хүнсний дэлгүүрүүд байдгүй. Жижиг хүнсний дэлгүүрүүд нугасаа үнтэй 2-3 доллараар үнтэй байгаа хгүй энийг юм авахад. Тэгээ IGA байдаг. Ажи яарсан чи юмнууд амар үнэтэй. Тэгээд гарч ирэл хоол хүнсээ мартчих л байдаг нэрэ бас л энэ талаар бүр юу ч бодоогүй замдаа ядарсан байсан. Тэгээл зогч нэг юм мэдчихэл шууд хүрээд ирсэн. Мартцаа. Яг үнэтэй ч гэсэн одоо авахас өөр аргагүй. Тэгээд тэгэхэр бас те одоо яг хоол хүнс ус тэрээ сайн базааж авахгүй бол одоо яг хуучаа авдаг үнэ нэг нугалж л ер нь авах юм байна. Хоол газар алслагдмал газар авах юм бол тэгээд бас энэ дээр бас сурч авлаа. Гараал иргэн тойрон гой байгальтай гой газар байна уу. Аялалд гарсан чи бүр завгүй болсон тий. Бүр ингээ заримдаа уцсан муцаа энэ тэнд орхиод бүр мартцсан. Уцсандаа бүр ингээ хурж мөрөгч юугүй. Одоо сонирхолгүй. Гараал ингээл өөр шинэ хүмүүст тань найзлал, гинээлдэж хөөрөлдөөл, гараал тий бич меж гарч халахал байгаль гараад ирэхээр чин уцсан муцныг тийм сонирн биш болчдгийм байна. Тэгээ яалтч гоо ажил маань заавчгүй хийхгүй бол мөнгөгүй болохоор тэгэл уцаа барайл компьютерээ сугатал явахаас өөр аргагүй болж юм л да. Зарим хүмүүс бүр гайхдаг юм шиг байна тийм ингээл яг ингээл яваал ээж яг хідүүгээр нь ажиллаад яаж мөнгө олоод энэ хүүхэн ингээ гайхаад байгаа байхгүй. Тэгэхээр ингээ бүх юм автоматч болчихдог байхгүй юу? Тэгэл компьютер маань надтай надгүй ингээд имэйлээ явуулаад хүмүүстэй хүргэх хэрэгтэй мэдээлэл хүргээд явчихдаг. Тэгэл тэндээс хүмүүс маань авах хэрэгтэй юм аавал ингээд намайг ажиллаж байгаа ажиллаагүй заримдаа ингээ мөнгө орж ирч байдаг. Кэсэр яг энэ сургалтууд юу заадаг вэ гэвэл одоо яг энэ скелийг л заадаг. Бүх юмаа сурж аваад бүх юмаа ингээ автоматжуулаад чамтай чамгүй ингээ компьютер чиний ажлыг хийж яадаг. Тийм л болгодог. Тэрийг л хүмүүс заадаг гэсэн үг байхгүй. Нэг л өдөр заандаа би ч өөрөө бас англи хэлээ төвс эзэмшээгүй болохоор яг ингээ орчуулад монгол хэл рүүгээ орчуулж хийн гэхээр бас жоохон тийм амар биш юм байлээ. Анх би чи оо өстө юу эсэ өстө гэлцаач ингээд эхэлсэн чинь бас тийм амар биш юм байлээ. За одоонаас эргээд бас юу ч юм контент бүтээх ажил руугаа бас орж байгаа. Барьс арчилгааны бүтээгдэхүүн, коллаген гэд бас нэлээдэн компаниудтай хамтарч ажилладаг. Тэгээд тэр компаниудаа бас идэвхжүүлээд ажиллаж эхэлж байгаа. Та хэдэж гэсэндээ одоо австралч юу те одоо нүүрний арьс арчилгааны бүтээгдэхүүн, коллаген энэ төр хэрэгтэй бол бас ингээд надтай холбогдоод авч болно шүү. За за тэгээд надаар нэг иймэрхүүл сууж инда. Тэгээд намаа ингээ хүлээгээд байнга ингээ хам супорт хийгээд те дэмжлэг үзүүлээ. Сайн сайхан ингээ сэтгэлийн дэм өгдөг бас хүмүүстээ маш их баярлалаа. Магтаал шүүмж аль альнаас нь бид нар чи ингээ суралцаж явдээ штэ. Тэгэхээр бас бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. Бас нэг хүмүүсийн асуудаг асуулт бол одоо яг ингээ чиргүүлээ. Яаж сонгож авсан бэ? Одоо яг ингээ Сиднейд байгаа монголчуудаас бол айгүй сонирхоод байгаа байхгүй. Тэгэхээр яаж сонгож авсан бэ? Аль брэнд нь айгүй зүгээр байд юм бэ гэсэн асуултууд байсан. Тэгэхээр одоо яг ингээ өөрөө эхлээд зорилгоо тодорхойлох хэрэгтэй. Хаагуур яг яаж аялах юм те? Тэрийгэ тодорхойлцоод одоо яг тэрэндээ тохируулсан одоо чиргүүлийг худалдаж авах хэрэгтэй юм байна лээ. Одоо чиргүүлүүд нь дотоод зөвхөн зам дээр явдаг, замаас гараад одоо те уул хаад бичээр явдаг ч гэх юм уу юм. Ян зан зэ одоо төрлүүд байдаг. Манайх бол одоо офроад буюу аяллаас замаас гараад явдаг чиргүүлийн сонгосон. Тэгэхээр ингээд явхаар бүх юм нь хомигдоод одоо их үедээ жижиг болчоод за тэгээд зогсонгуудаа тэ бүгдээрээ ингээд тал тал тийшээ сунаад том болчихдаг ч гэх юм уу. За дараагийн нэг анхаарах зүйл бол хуучин шинэ хоёр чиргүүл авахын ялгаа нь бас ингээд харагдаад явж байгаа. Яг ингээд аялаад явж байхад зарим хүмүүст бол одоо ингээд тусаал тусантай бороо орсны дараа ус гоожин за хуучин караванууд бол ингээд хөвгцөрцөн молд энэ төр үүсцэн бас тийм бэд юм хэлээ. Тэгэхээр ингээд зүгээр авах гэж байгаа бол анханасаа шинийг авсан надад айгүй зүгээр санагцсан. Бүх юм нь ингээд шинтэй өөр ингээд анханасаа зөв арчлал явчих юм байна гэж. Дараагийн удаа би ингээд бүх юмаа танилцуулаа. Одоо яг хоом тавар хийгээд нэг бүрчлээ харуулна. Тэгэхээр бас дэлгэрэнгөө ингээд харуулаа тайлбарлая бол бас арай илүү ойлгох байх гэж бодчих. Иймэрхүүл явж гээ. Дажгүй дажгүй. Одоо яг ингээд жинхэнэ аялалтаа гараад ингээд явж байгаа. Одоо л ингээд юмаа үзэж эхэлчихэж байгаа шүү. Нөө цахийн наа цахаар ингээд хоол хүнсээ базаагаагүй ирчээл те. Юм одоо ингээд үзэн штэ. Газа ингээд энэ үеж байгаа ингээд өндөрлөө дараахаа үеж аваа гэд үлцлээ. Тэр баяр та хоом тавар үеж аваа эргээд үлццгээе.